За танаа намынхныг хууль санаачлах тэр дундаа гэр бүлийн хууль санаачлахад би жоохон болгоомжтой хандаад байна. Өргөн барьсан хууль хилцгээс өмнө нийгэмд явж байгаа уур амьсгал тэгээ танаа намаас энэ тэнд алба хашиж байгаа хүмүүсийн амнаас харахаар ариун гэр бүл жинхэнэ хайр гэх мэтлэн ингээд ер нь хуулиар зохицуулагдахгүй хувь хүмүүсийн өөрийн хоорондын дотоод асуудлыг ер нь улс төрийн нийтийн асуудал болгоод нэг хүний нүдээр дээрс нарж байгаа шийдэх санаатай үг өгүүлэлүүд их гараад байсан. Тэгээд болгоомжлоо сэрэмжлээд өргөн барьсан хуулийг үйлс харилцсангүй гайгүй. Ер нь бол гэр бүл гэдэг чинь энэ чөлөөт нийгмийн хамгийн төр орж болдоггүй. Хувь хүмүүст өөрт нь боломж олгож идэг. Хувь хүмүүсийн өөрийнх нь дотоод мөрөөдөл ертөнцийг тэнд нь үлдээж идэг. Тийм орчин, тийм зүйл төр болгоомжтой орох ёстой. Тэр дундаа улс төрчдийн нүдээр нэг ариун гэгээн бурхны нүдээр харж оруулж болдоггүй тийм орон зай. Дэлхийн нийтээр гэр бүлийн хуулийг хийхдээ ерөөсө 3 зүйл дээр санаа зовж байгаа. Хүүхдийн эрхийг яах юм? Өмчийн маргаан гаруул яах юм? Нэг хайрладаг хамгийн дотн хүмүүс эд хөрөнгөөс болж маргуул тэр маргааныг яаж шийдэх юм? Тэгээ хөндлөнгийн оролцоог яаж хязгаарлах юм? Энэ хөндлөнгийн оролцоо гэдэг дээр төрийн оролцоо өөрөө ч гэсэн байгаа байхгүй юу? Энд чинь сайн дурын үндсэн дээр бий болдог. Энэ иргэний нийгмийн хамгийн суурь улс төрөөс ангид эдийн засгийн дарамт шахалтуудаас бас нэг хамааралгүй багтаахан шиг тэр дундаа үзэл суртлаас дарга нарын хувийн бодлоос хамгийн их чөлөөтэй байх ёстой тэр орон зай. Тэгээ би одоо энэ 3-2 дээр заасан байгаа нэг зүйлийг тайлбар уншаад өгöd. Гэрлэгчд гэр бүлийн харилцаанд гендрийн эрхтгч байдлыг хангаж гэж байгаа байхгүй юу? Яаж хэмжих гэж байгаа? Гендрийн эрхтгч байдал нь юу байх юм? Нийтийн эрх зүй, нийтийн харилцаанд хүүсийн тэнцвэртэй байдлыг хангах гэдэг бол улс төрийн шийдлийн хамгийн чухал зүйл. Гэр бүлийн дотор гендрийн эрхтгч байдлыг хангахын тулд яах юм? Эрэгтэй эмэгтэй хүүхдийн тоо тэнцвэр байх юм уу? Эрэгтэй эмэгтэй хүмүүс гэрийнхаа одоо юу гэдэг айл хэсэгт адилхан сууна гэх юм уу? Гэр бүл дотор гендрийн тэгш байдал чи одоо яаж хангагдах гэж байгаа? Яаж хэмжигдэх гэж байгаа? За би ард нь дахиад энэ юм дээр жоохон болгоомжтой хандахгүй бол улс төрийн намд ийм шаардлага тавих бол зөв. Төрийн байгууллагад ийм шаардлага тавих бол зөв. Нийтийн орчинд гендрийн тэгшрийг хангах шаардлага байх нь зөв. Гэр бүл дотор яаж шийдэх гэж байгаа? Нөгөө гендрийн хорооч ороод гэр бүлийг одоо дотор нь ороод самрах юм биш үстэй. Санд судлаас нэхлээд ор дээрийг үзээд За одоо дахиад 13:8 дээр шүүх хүүхдийн асрамжийг шийдвэрлэхтэй гэж бод ёс суртахууны байдлыг харж үзнэ гэнэ гэр бүлийн. Гэр бүл чинь шашинлаг байна, ёс уламжилт итгэл үнэмшилтэй ханддаг төрлийн гэр бүл байна, шинжлэх ухаанч гэр бүл байна, урлаглаг тийм гэр бүл байна. Гэр бүл янз бүр штэ. Гэр бүлийн дотоод ёс суртахуун ч бас өөр шүү. Ямар шашин шатж байгаагаас шалтгаалаад эсвэл ямар уламжилттай одоо яс үндэстэн байгаагаас шалтгаалаад гэх мэтлэн тэр ёс суртахууныг ойлголтууд бас төсөөр штэ. Тэгээ шүүх энийг чи яаж хэмжих юм? Зан суртахууны тухай ярьж магадгүй тий жоохон харгас дээрэнгүү эсвэл одоо юу гэдгийг одоо хүүхдийг үл тоодог арх тамхины эрлээ өндөртэй хамааралтай. Бямцог сайд хариулъя. За Тэмүүжин гишүүнд бас баярлалаа. Бас гэр бүлийн тухай хуулийг бас улс төрийн нүдээр хараагууд энэ засгийн газрын мөрийн хөтөлбөрт орсон Монгол улсын үндсэн хуулинд гэр бүлийн харилцаатай холбоотой тусгагдсан заалтаа бас илүү одоо хэрэгжүүлэх за хүний эрхийн түгээмэл тунхал заасан одоо энэ хүний одоо үндсэн эрх эрэгтэй ч бай эмэгтэй ч бай хүмүүс адил тэгш эрхтэй. Хүний эрхийн түгээмэл тунхалд байдаг, үндсэн хуулиндаа байдаг. Энэ гэр бүлийн харилцааны асуудал үнэхээр одоо сүүлийн үед тулгымдсан асуудал болцсон байгаа. Үүнийг зохицуулах зорилгоор л одоо ямар нэг одоо улс төрийн өнцгөр харж энэ засгийн газрын хуулийн цэцлэг боловсруулаагүй. Энэ одоо гэр бүлд одоо ямар нэгэн тийм улс төрж их явцал байхгүй гэдгийг бас ихнээлж хэлье. Тэгэхээр гендрийн харилцааны асуудал дээр бидний одоо уламжлалт
нэг ойлголт байдаг шүү дээ. Гэрийн эзэн өрх гэрийн тэргүүн эрэгтэй хүн бол илүү жоохон давуу эрхтэй. За эмэгтэй хүн бол одоо гэрийн хүн галтгооны хүн тэгээ одоо ер нь жоохон дутуу эрхтэй гэдэг тийм нэг монголчуудын уламжлалт хандлага байдаг. Энэ уламжлалт хандлага л одоо байж болохгүй юм шүү. Цаашдаа эрэгтэй эмэгтэй хоорондоо харилцсан одоо тийм үү зөвшөөрөө тохиролцоод гэр бүл болсон бол тэгш эрхтэй байх ёстой, адил үүрэгтэй байх ёстой. Эцэстээ одоо гэр бүл салах юм бол бас яг адилхан эрхтэй гэр бүл салж зохицуулах ёстой гэдэг асуудлыг л үндсэндээ бол тодтогч энэ хуулинд бас суулгаж өгсөн юм байна лээ. Энэ тал дээр бас манай ажлын хэсгээс нэмээд бас хариулаад өгчих зүг баха. Тэгэхгүй бол нөгөө гэр бүл салахтаа хүртэл одоо юу гэдгийг өрх гэрийн эзэн одоо илүү орлого олдог байсан, нэг нь одоо гэртээ ажилгүй байдаг байсан. Тийм болохоор гэдэг хандлага одоо хүртэл байдаг. Энийг л илүү одоо юу гэдгийг тэр эрэгтэй эмэгтэй хүмүүс тэгш хэрэгтэй гэр бүл болж гэр бүл зохиохтооч тэгш хэрэгтэй оролцоотоо үүрэг гүйцэтгэж тэгш хэрэгтэй эцэстээ салахтаа ч гэдэг юм уу гэр бүл хоёр эрэгтэй эмэгтэй хүмүүс тэгш хэрэгтэй байх ёстой гэдэг агуулгаар л оруулсан юм байна лээ. Энэ дээр бас манай ажлын хэсгээс нэмээд хариулаад өгчгөө гэдэг. За ажлын хэсгээс нэмж хариулъя. За Мегмар дарга 4-р микрофон. За тамирчин гишүүний асуултанд тодруулж хариулъя. За гэр бүлийн хууль маань бол бас дан ганц Монгол улсын иргэд хоорондын гэр бүлийн харилцааг зохицуулж байгаа хууль биш. Энэ одоо бас үйлчлэлийн хүрээнд олон улсын шинжтэй гэр бүлийн харилцааны зохицуулт бас орж ирж байгаа. Монгол улсын иргэд гадаад иргэнтэй гэр бүл болох түүнийгээ бүртгүүлэх гэх. Тэгэхээр энэ гэр бүлийн харилцаанд олон улсын гэрээ конвенцээр хүлээсэн үүргийнхээ хүрээнд Монгол улсын хуульд бол энэ гендрийн эрхтгч байдал, гэрлэгчдийн эрхтгч байдал гэдэг энэ зохицуултуудыг бол одоо байгаа зохицуултыг болон олон улсын гэрээ конвенцээр нийцүүлж энэ зохицуултыг оруулж ирж байгаа. Тэгээ нөгөө талаас энийг гэр бүл цуцлагтай хүртэл энэ гэр бүлдэх одоо орчин нөхцөл байдлын шинжээс судлахдаа гэр бүлийн энэ гэрлэгчтэй хооронд одоо зан харилцаа бусад одоо байдлаараа хүүхдийн асрамж тэтгэлгийн асуудлыг шийдэхэд бол энэ зүйлүүдийг харгалзаж үзэж шийдэх. Нэмэлт 1 минут үгүй. Тэгэхээр энэ гэр бүлийг цуцлахад энэ гэр бүлийн дотоод уур амьсгал, гэр бүлийн доторх одоо гэрлэгчдийн одоо бие биендээ одоо хандах хандлага, хүүхдээ асрамж хамгаалтыг шийдвэрлэхэд бол энэ дотоод гэр бүлийн орчин соёлын болон энэ нөхцөл байдлуудыг харгалзаж үзэх нөхцөлийг бол шүүхэд бол олгосон ийм зохицуулт орж ирсэн байгаа.